Орон орны шилдэг тамирчид нэгэн дээвэр дор цуглаж, нөхөрсөг өрсөлдөөн, эв найрамдлын бэлэгдэл болсон Олимпийн наадамд оролцохоор өөрсдийн улс орондоо хамгийн шилдэг гэдгээ батлан харуулж, өндөр төвшөнд бэлтгэл сургуулалтаа хангадаг. Хамгийн шилдэг нь байхын тулд бэлтгэл сургуулалтаас гадна шим тэжээлт хоол хүнс хэрэглэн биеийн жингээ барих нь тамирчдын хувьд чухал аж. Олимпийн спортын төрлөөс хамаарч тамирчдын хоол хүнснээс өдөрт авах илчилгийн хэмжээ өөрөөр байдаг аж. Уран гулгалтын тамирчин 1800-аас 3000 калори, сноубордын тамирчин 2200-аас 3200 калори, богино зайн тишүүр 2800-аас 3500 калори, холын зайн тишүүр 2800-аас 4000 калори, уулын цан 2800-аас 4000 калори, хоккей 2800-аас 4000 калори, биатлон 3000-аас 5000 калори, гүйлтийн цан 4000-аас 7000 калори юм. Гэсэн хэдий ч шилдэг тамирчид бэлтгэл сургуулалтынхаа дараа мөхөөлдөөс, хятад хоол, бүүргэр гих мэтчлэн түргэн хоол идэж өөрсдийгөө шагнах үеч байдаг юм. Гэхдээ дийлэнх үед тэд түргэн хоол, хагас боловсруулсан хүнс огт хэрэглэдэггүй байна. Тамирчдын хувьд зөв хоол хүнс яг л шатхан шиг бие махбодт нь нөлөөлөх нь мэдээж. Америкийн нэгдсэн улсын Олимпийн хороонд тамирчдын хоол тэжээлийн мэрэгжилтнээр 4 хүн ажиллаж ирсэн бөгөөд тэд тамирчдын хоол хүнс, дэглэмийн төлөвлөгөө гаргаж, мөн хэрхэн биед тустай хүнсийг сонгоход нь тусалж мэдээлэл өгдөг аж. Бие махбод хангалттай хэмжээнд илчлэг, шим тэжээл авч чадаагүй бол тэр хэмжээгээр тэмцээнд оролцох үед инээрэг дутагддаг. Тиймээс олон улсад тамирчдын хоол хүнсэнд онцгой ач холбогдол өгсөөр иржээ. Үсрэлттэй цаны тамирчдын хувьд спортын төрлийн онцлогоос хамаарч, бие махбод нь аль болох хөнгөн байх шаардлагатай ба тэд өдөрт хамгийн бага буюу 1300 калори хүнс хэрэглэдэг аж. Харин хамгийн их энерг зарцуулдаг гүйлтийн цаны тамирчдын хувь өдөрт авах илчилгийн хэмжээ хамгийн өндөр байна. Гүйлт болон дугуйн спортоос ч илүү энерг зарцуулдаг энэ спортын төрлийн эрэгтэй тамирчид өдөрт 7000 калори хоол хүнс хэрэглэх шаардлагатай бол эмэгтэй тамирчдынх нь хувьд дунджаар 5000 калори байдаг аж. Тамирчдын хувьд зөвхөн калори тооцох нь хангалтгүй бөгөөд харин тэд хоол хүнснийхээ найрлагад онцгой ач холбогдол өгдөг. Биеийн хүчний дасгал хийх үедээ уурга ихээр агуулсан хүнс хэрэглэн, харин кардио дасгалын үеэр нүүрсус ихээр агуулсан хүнс хэрэглэдэг байна. Өндөр ачааллалтай бэлтгэл сургуулалтын үеэр тамирчид нүүрсусыг их хэмжээгээр хэрэглэн, харин техник шаардсан арга барилд төвлөрсөн бэлтгэлийн үеэр арай бага хэмжээгээр хэрэглэхийг илүүд үздэг байна. Олимпийн медальт алдарт тамирчин Майкл Пелпс бэлтгэл сургуулалтын үеэр 12,000 калорийн дэглэм барьдаг байжээ. Үүнд өндөг, шарсан талах, пицца болон паста ордог ажээ. Шим тэжээлтэй хоол хүнс хэрэглэх нь тамирчдын амжилтанд үнэмлэхүй өөрчлөлт авчирч, 1% давуу талд болдог тухай мэрэгжилтнүүд зөвлөж байна.